Right on to another bitch. Yeah. College educated, she graduated. Any bill she can't front, her parents paid it. The show was far. You the only one with a car out your girlfriends. But being that she's a big fan, of course she made it. Most girls wanna hide the fact that the thrill they chasing. But you just wanna get drunk tonight and fuck someone famous. So I just name a time and a place, and you're game for it. Value player, hotel room, meet you there. Walking on a dream. How can I explain? Talking to myself. Just traveling the world, Will I see again? Trying different drugs and girls. Yeah, We are always flying running places we for never the been. Thrill of it. Always pushing What up it's all the about, hill, though. searching for the thrill of it. Yeah, man, All after alone, all. Alone, we are calling out Gang and over out again. everything. Never looking down, I'm just an aura what's in front of me. Addicted to champagne. Champagne. Сайн байцгаана уу? Манай vlog бол ерөөсөө юм амар яг ингээ энгийн яг байгаагаар эхэлдэг байгаа. За, яг энэ улирлын хамгийн эхний ESL-ийнхаа аялан тоглолтыг хийхээр Хасын хөлгүүд баг маань яг одоо 30 минутын дараа Токио явах нэ. Тэгээд манай баг энэ удаагийн аялан тоглолтод бараг 26 оны бүрэлдэхүүнтэй, 26 аялан тоглолтод гэж шүү дээ. Чи ярих уу? Аялан тоглолтод гээд энийг дэлгүүр нээсэн гээд айгуу томорчоод байдаг болчихсон тий. Түшиг блок гээд дэлгүүр нээсэн. Тэгээд манай багийн хөгжөөн дэмжигч залуучууд манаас түшгийн дэлгүүрээр ороод гараарай. Ихээ энэ жил багийн ахлагч болсон. Тэгээд шинэ байранд орсон. Аа, найз галтгооны хэрэгслүүд. Шинэ байранд орсон, машина зарсан те. Миний найз. Чи ер нь өмнө багийн ахлагч хийж ирсэн үү? Яг ийм league т. League т бол хийж байгаа юм шүү дээ. Баг нарын нөгөө нөхцөрийн л баг хийсэн шүү дээ. Ер нь энэ жил одоо яг хамгийн эхнийхээ аялан тоглолтод явах чинь, тэгээ league эхлээд хоёр тоглолцсон байгаа. Айгуу шахуу өртөө те. 10 сарын 1-нд бид Улаанбаатар хотод тоглоод, 4-нд Дархан тоглоод, 7-нд одоо Япон руу явж гин. Өнөөдөр бэлтгэлээгээ маргааш тоглоно гэхээр ер нь хэр ачаалалтай улирал эхэлж гин. Ер нь энэ улирлыг нэг дүгнэнүүл те. Тэгээд өмнө жилийг бодвол одоо дөрвөн league тоглохоор байгаа шүү дээ те. Тэгэхээр ер нь юу гэж дүгнэж байна? Ер нь жоох ачаалттай бол эхэлж шүү дээ. Ял одоо амралтаа өөрсдөө тэгэл зохицуулахад үлдэж байгаа шүү. Харин тийм баг эхэлж яхад ядраад эхэлчихлээ. Төшөг өмнө Япон явж ирсэн ба. 18 он. Зөндөө. Зөндөө хэддэх удаа нэ. Яадаг ч байсан хоёр салсан, би нэг бүлгийг хариуцсан гэсэн олон нэг. Ихээ өмнө хэдэн удаа Япон явж ирсэн? Одоо эн чинь баг тав дахь нь баха. Тав дахь нь аа. Дандаа бүгдээрээ тэмцэн дөрөө. Дээрээ тэмцээн юм. 3 3-аараа те. 3 3-аар. Японы буудлын ойр жижигхэн байдаг тест. Тийш танда. Нэгээр орно, ганцаар унтна. Сүнстэй юу? Би одоогор бол сүнсэнд харуулсан юм байхгүй, гайгүй л. Захирал Япон явж байлаа өмнө. Яг. Эхнийхээ анхныхаа удаа те. Гоё шүү дээ. Амар уу. Томоос сууж. Тоомах Япон явж Тоомах зөндөө Япон явж. Тэ? Тоомах чи шигшээ мэгшээгээр зөндөө явж байсан юм чи те. Тийм байна. Тоомох чи Японд явсан. Тоомах чин Солонгос, Тоомах чи Япон хэлийг солонгос хэлээр хөрвүүлж сурсан хүн гэж байна. Япон цагаан нэг. Тэ. Тоомах Солонгост очисон гэсэн. Тэгээ сагсныхаа юугаар нөгөө Их нараа очиад тэгээд хөдлөгсөн гэж байна. Тэгээ Тоомах ямар ч солонгос хэл мэдэхгүй хичээлдэн сууж исэн чинь солонгос хэл дээр Япон хэл орсон гэж. Яа, өөр тэнэг. Тэ. Тэгээ Тоомах чи Япон хэлийг солонгос хэлнээс хөрвүүлж сурсан. Тийм гайхалтай хүн. Нас 22 цагаас такси анхны Монгол гэж. Йоо. Таксины мөнгө зүг хэд гарсан гэж бодож байна. Хэд гарсан? Сая гарan гарсан баха. Нэр тийм үү? Монгол мөнгөөр. Монгол мөнгөөр баг сая хүрсэн баха. Тоомах те. Гав Өглөө мартаад өөрөөсөө л болж байгаа. гавьяат хүн чи аргагүй дээ те. Come, come, come closer, come closer. Congratulations to my friend Mugus for organization this fantastic travel. Just one detail: we came here to play basketball, not for visit Japan. Okay? So, what do you have to say about this? Ah, nothing. Thank you, coach. Okay. That's it. For today, that's it. Did you come before in Japan? No, this is my first No. time. And you? You come Yeah, from? no, my first time also. It's my first time in Japan. I've never been to ありがとうございます。こんにちは。 Taiwan. За, автобусаа хүлээж байна. Автобус нь одоо хэд юм одоо би энэ чи бүр аюу вэ? 4 цаг болох юм шүү дээ. Одоо 3 цаг 35 минут болж байна. Тэгээд автобус ирээд одоо бид буудлын руугаа эндээс нэг цаг 30 минут явна гэсэн. Тэгээд бид нарт хоол идэх цаг байхгүй байгаа болохоор сая McDonald's-аас бургер аваад 7-оос Яг нөгөө тоглолт хортонд байна. Үгүй, өөр зүгээр заалгатай. Тэгээд Тоглолт хортонд шидэлтэй юм. За, баг. Энэ автобус биш шүү мөн үү, мэдэхгүй байна. Биш юм шиг байна. Энэ дараа юм шиг байна. Токиод цаг гоё те. Гоё, яг гоё. Яг амар гоё. Халуунч байна, хүйтэнч байна. Тийм байна. Тэгээд сая бид хоёр өөр тусдаа онгоцоор явсан. Хувийн vlog оо хийж шүү. Тэгээд одоо буудлын руугаа яваад замдаа мэдээ очиж хувцас хунраа тамирчид маань тавиад тэгээд өнөөдрийн оройны бэлтгэлдээ явна. 7-оос 9-ийн хооронд. Тэгээд буцаж ирж амраад тэгээд маргааш тоглолттой байх нэ. Хөгжүүлж байна. Би яаж одоо алдснаа сая л ухаарлаа гэж. Юун дээр алдсан? Махтагаа л ойрох байсан юм байна. Одоо ярьж болохгүй байна. Нөгөө үзэж чинь. Нөгөө хүн маань үзчих гээд юм чи. За, тэгээд тиймэрхүү л байдалтай байцгааж юм да. Тэгтээ нэлээ ядарлаа. 5 цаг орчим. Чи юу лээ Мятар явлаа? За, Мят ямар хуу? Өстө хөлн мөлөө жигээд өстө дохтой явсан шин. Миний ах яасан. Ингэдэг. Миний яг өвдөг тасарч ш заяа. Чамаас Өвдөө чи ингэ нуураагаа ингэ алж одоо бандахаар. чигээс. Аач онгоцон тогтой явдсан шүү дээ. А тойл бүүжих л үү. За, яа уурлаад байгаа юм байхаа? Би яриа өгөхгүй. Яа. Байг л уурлаж явж явах юм. Хүүж ах чаа бүр цүнх мөнгөчгүй ингэ явж байна. Нэрнгээс юм уу? Юу ч байхгүй. Ачаал юм да. Ингээл үү? Казино авах юм чи. Яа. Японд казино авах л те. Ингэ ирсэн байгаа юм чи. Энэ ханда энэ цүнхэнд гэхдээ чи зүгээр хэдэн төгрөг байгаа гэж бодож байна. Ирээл чомдомтой буцсан шүү дээ ханда. Дотор нь хэдэн навцлээ. Кладек мэт. Хэд хэдэн даралтны юм байгаа гэдэг. За, одоо энэ хүн хүнтэй ажлыг цэнгүүнээр шилжүүлээ юм Америк аваад яваа. Утаа гаргаад аа. Утаа гаргаад аа. Мик авснаа. Анаас арьслаа. Юугаа одоо би ч одоо юу көвдөө ядаа тэгээд хэдүүлээ ч одоо яах вэ? Чи одоо дөөрч. Хэдүүлээ ч одоо тэгээд юу көвдөө. Энэ шиг те. Ойко этхаар vlog онд спонсор хийж байгаа. Тийм байвал. Лаатлаа. Тагсад манай хасан хөлгөөд багийг спонсорж байгаа нийт спонсорудаа маш их баярлалаа. Тэгээд Хас банк, PC Mall. Оо, манай автобус өрөөд ирлээ. Хас Broncos-га урдталтай бичигтэй байна. Энэ автобус юм биш. За, okay. Бид автобусандаа суулаа, тэгээд өргөжлүүлээд оройны бэлтгэл дээр vlog оо өргөжлүүлцгээе. It's normal if you feel pain here, okay? The right leg, let's go slowly. Ajde, Barca. Slowly. Okay, switch left. За, ингээд бид хэд одоо ESL-ийн анхны тоглолтыг хийхээр зочин буудлаасаа тоглолт болох арена руугаа хөдөлж байна. Тэгээ одоо бид бүгд бол бүгдээрээ бэлэн багаараа өчигдөр бол бэлтгэл хийгээд, өглөө шидэлтийн бэлтгэлээс өчигдөр яг эсрэг багийнхаа талаар судалгааныхаа бичлэгийг үзээд хэрхэн яаж тоглох хувилбар тактикуудаа ярилцсан байгаа. Тэгээ өнөөдөр бол манай тамирчид бол сэтгэл зүгээ бэлдээ. Сая бас буудалдаа өдөр бас амарж агаад гарч ирлээ. За, тэгээд мэдээж ESL-ийн хувьд бол анх удаа оролцох гэж байгаа учраас одоо зохион байгуулалт болон яг тэмцээний дүрэм журмын талаар одоо бид нар яг шинэхэн том challenge тэй тулгараад явж байгаа. Ягаад тэгэхээр одоо аялал Японоос дүнгэж, Монголоос дүнгэж Японд газардаад шууд бэлтгэл хийсэн, өглөө эрт үүрээр цуглараад гараад бүтэн өдөржингөө явсараа өчигдөр орой бид нар 10 цагийн үед буудал дээр ирээд шууд амарсан байгаа. Тэгэхээр нэг иймэрхүү одоо маш завгүй, аялан тоглолт ихтэй, ядралт ихтэй ийм хувиар эхэлж байгаа учраас одоо манай тамирчдын сэтгэл зүй бол мэдээж бэлэн байх шаардлагатай, маш олон зүйлийг сурах хэрэгцээтэй болж байгаа. Тэгээ суралцаад явна. Өнөөдөр бол хамгийн сайнараа үзнэ гэдэгт итгэлтэй байна. За, намайг яах вэ? За, багийнхаа locker room дээр лээ. Ингээ сэтгэлийн хувьд бол гоё байна. Багтаа өнөөдрийн тоглолтод амжилт хүсье. Тэгээ хожлоор хожил авах байхаа гэж маш их итгэж байна. Миний сэтгэгдэл ч одоо дүүрч гэж. Дандаа би л ирж идэм чинь те. Ер нь гэсэн тэгээ бид хоёрыг бас зарим доор харахаар vlog чи ягаад удаад байгаа юм бэ гэдэг юм бэлээ. Тэгэхээр бид хоёр ч байнга vlog хийдэг хүмүүс биш болохоор яг үнэндээ заримдаа ингээ мартчихад ч юм уу, хоёр өөр талд ажилтаа байгаад байгаа. Бид ч яг нэг аяллаар явж байгаа биш болохоор хуваагдаад ч юм уу те. Хоёр нь өөр тийшээ яваад, хоёр нь төрүүлж заал руугаа явдаг ч юм уу. Иймэрхүү байдалтай болчихоор яг ингээд vlog маань тасалтаад байгаа шүү. Тэгээ оюуг гэж чадхаараа юм дүрс авч байгаа. Тийм байна. Тэ. Одоо бид нар scout-ийнхаа бичлэгийг үзэж чинь. Тэгэхээр 5 цаг 15 минут болсон байна. Тамирчид хувцас солилцсон, манай багийн эмч, хөдөлгөөн засалчид tape, болт, наалт хийж байна. Тэгээд Монголын цагаар 6 цагаас тоглох байхаа тийм. Оройн 18 цагаас тоглолт эхэлнэ. Энэ vlog ороход бол аль хэзээний тоглолт дууссан байх болно. Тийм байна. Тэгээд Alvark-ийн ордон бол яг энэ KO арена нь л амар гоё юм байна. Тэгэхээр энэ зөвхөн миний сонссноор зөвхөн сагсан бөмбөгийн тоглолт болдгоо. Одоо юу гэдэг, өөр зүгээр соёлын арга хэмжээ ч юм уу, урлагийн тоглолт болдог гэсэн. Тэгээд яг одоо маа тамирчид тоглолтондоо ер нь яг төвлөрч эхэлж байгаа шиг байна. Тийм учраас хэдийд жоохон зөөлхөн саад болохгүйгээр vlog өргөжлөе. За, өмнө жил ерөнхий тасалжуулагчаас Эбо scout бичлэгээ эхлүүлж байх шиг байна. Broncos on three, one, two, three. Broncos! Okay. Number 0, Enkhbayar Chuluunbaatar. Number 5, Archbold Baatar Erdene. Number 7, Batbayar Altangerel. Number 23, Efe Odigie. And number 45, Ian Miller. Head coach, Athanasios Skourtopoulos. Let's go, Tokyo! Number 33, Ira Brown. Come on, Tokyo! Timeout, Alvar's second timeout. Game, not to create from their game. And their offense, they shoot around. If score, okay. If it's not score, Бид нар тоглолтыг бүтээгээд байгаа юм биш. Тэд нар зүгээр бидний тоглолтыг л устгах гэж үзээд байгаа юм. So Бид нар юмыг удирдах хэрэгтэй. Let's start from this one. Okay. Одоо энэ тэдгээр Fight for every possession. For every possession. Everybody who goes in, think about defense and how we get the ball. Хамгаалал Not орсон бол about if I make a хамгаалалт sub. тоглохоо бүгдээрээ бод. Start on time. Everybody has to give us rebound to support the action. なんで入っちゃいけないの？この人えチームの方です。このチーム。Hold on, we. Oh, big. One photo, Come on, I'm ready right now. Thank you, guys. Hey, these dudes big in them. God damn. Let's go, let's go. We make a photo. Let's go. Everybody. Let's go, guys. Solid. Ella. Skinny boy. Oh. Hey, I ain't never. Okay. Let's go, guys. Let's make a good photo. Hey, man, I appreciate y'all. Y'all some boys. それっていうのはスタッツ得点だったりアシストだったりっていうところではなくってШибуягийн энэ болохоор өдөрт бараг 2 сая 400 мянган хүн нааш цаашаа гарч зорчдог гэсэн баха. Тэгээ одоо нэг гарахтаа олон хүнтэй байх юм бол бараг 1000 хүн дөрөв зургаар ингэж гарч мард юм шиг байна лээ. Тийм мэдээлэл би сонссон. Оо, ингээ хэдлээ бөөндө гүйж байгаа яг голноос зогсоо, тэгээ буцаараа. Манай хүмүүсээр байж байгаа хэлий заяа. Дараагах дээр гарч ирэх гэдэг. In the middle and take a picture in the middle. It's perfect. Тийм баахан reel явуулсан шүү дээ. Гүйж хагаад голноос зогсонгуудаа эргэж хараад. Okay. За, бичлэгээ хийгээрэй, Ойка. Бичлэгээ хийгээрэй. Байж байгаарай, байж байгаарай. Let's go. Гүүрэ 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 гүүрэ. Гис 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 гис. За, гис гис гис. Гис зураг аваарай мантгаа. Е, манай мантгаа өөрөө гэж. За, мантгаа хурцаарай. Hey. Йоо. Амжилттай, амжилттай. За, ажлын vlog. Иваныг харуул, Иваныг харуул. iBank гэдэг байгаа ш наадах чи жинхэнэ нэр нь. iBank. 5 кило. Яа, амар. Тийм шүү дээ. Би дөрвөлжингийн аяа. Тэгээ зөрсөн. Амар ойрхон зөрлөө. Нас хэсэг сайхан.